Стиг гэх нэртэй хүү тосгнуудынхантайгаа Аавтайгаа энэ хорвоо ертөнцид ад жаргалаар дүүрэн амьдран суудаг байв. Түүний Аав нь гэрийнхээ гадаанаас хайрцаг дотроос олж байжээ. Нэг өдөр тэр чимэс түүхээр яваанд мангасуудын яриаг сонсхон тэр. Сонссон яриага босод хүмүүс тэлтэл тэдэр ер итгэхгүй байлаа. Дараа нь тэд нарыг ямар их гайхамшиг хүлээж ирснийг тэд тооцоолоогүй. Миний хүү, энэ номыг аваад зүгт.